Та бол миний хончин, надад дуудах зүйл нэг ч үгүй. Тэр намайг ногоон бэлчээр твдүүлж, дүлгөн усны дэргэдүүр намайг хөдлөн дагуулдаг. Тэр миний сэтгэлийг ариун болгож, тэр өөрийн нэрийн дор зүвийн замаар намайг дагуулж өгдөг. Намайг үгсийг харан хөнөндөгөр туулаад явж байхад намайг хор хөндлөөс айлгахгүй. Учир нь та надтай үргэлж хамт байдаг. Бурхан бол намайг зүгээр нэг хончин байхад намайг Бурханы хаан тулсын хаан болгосон. Бурхан бол миний хончин бөгөөд намайг өдөртөн хөтөлсөн. Би маш их ивэл дундч бай. Зовлон шаналж үргэлж Бурхан надтай үргэлж хамт байсан. Та өөрийн саваа өөрийн тайгаараа намайг тайвшруулж, айсны өмнө надад ширээ засаж өгдөг. Миний толгойг тосоор тослож өгөөд